нөхч үсэн. Улсын хурлын өргөдлийн байнгын хороонд хувь хүний орлогын албан татвар нэмэгдсэнтэй холбогдуулан 1400 гаруй иргэдийн өргөдөл иржээ. Хувь хүний орлогын албан татврын нэмэгдэлд нийт хөдөлмөр эрхлэгчдийн 8 орчим хувь нь хамааралтай гэж сангийн сайд мэдэгдэж байсан. Гэтэл өргөдлийн байнгын хорооны хийсэн судалгаагаар 11.7% нь энэ татвар хамаарчээ. За иймээс зайлшгүй татврын хувь хэмжээг бууруулах чиглэлээр засгийн газартаа чиглэл өгөх нь зүйтэй гэж тус байнгын хорооны гишүүд үзсэн байна. Энэ юу гэхээр нүүрс манай улсын эдийн засагт тодорхой хувь нэмэр үзүүлдэг худалдан авах чадвар сайтай өөртөөхөө амьдралыг аваад явчаад байдаг халамж элдв юм төр засгаас юм уу бусдаас шаардаад байдгүй тийм хүмүүст маань харин бид энэ эдийн засаг жоохон өсөд нэг жоохон тэдний маань хувь хэмжээ ялимгүй өсөх болонгууд татврын ачааллыг өгчжээ. Уул уурхайд ажилдаг. Тэгээд 360 хоногийн бараг 290 хоногийн уурхайдаа өнгөрүүлдэг. Тэгээд өөртөө одоо эхнэр 4-5 хүүхэдтэй эхнэр хүүхэд нь юм уу эсвэл нөхөр хүүхдүүд нь ажил хийдэггүй тэр уурхад болоод өөр газар ажилдаг энэ сая 500-аас дээш цалинтай хүмүүс маань гэр бүлээ тижээж авч явдаг бас улс орныхоо эдийн засагт дарамт учруулдаггүй би амьдрал аваа явцдаг ийм хэсэг маань юм байна. Жиж байгаа учраас тодорхой мэдээллүүдийг та нарт одоо өгнө. Мөн өргөдлийн байнгын хороонд тагнуул ерхий газрын дараа гарсан хурцын талаар нэр бүхий 10 иргэнээс ирсэн гомдлыг үндэслэн тус байнгын хороо эдгээр өргөдлүүдийг шалгаж өгөх хүсэлтэй өнгөрсөн сарын 15-ны өдөр ерхий прокурор түргүүлжээ. За энэ дагуу нийслэлийн прокурорын газраас хурцтай холбоотой гомдлуудыг шалгаж байгаа гэдэг хариуг ирүүлсэн байна. Одоо бол энэ хамгаалалтын дарга ирсэн энэ шалгалтын ажлыг явуулж байгаа эрүүгийн байцаан шийдэх хуулиараа энэ ажил ингээд цаашаа явж байгаа. Тэгээд бид шалгалтын дүнгээ эргэж та бүхэндээ яг тодорхой дурдсан хугацаанд танилцуулах болно буюу 30 хоногийн дотор бол танилцуулна гэдгээ ингэж мэдэгдлээ. Тийм учраас ерөнхий прокуророос энэ эрүүгийн байцаан шийдэх хуулийн дагуу дээрх 10 иргэний өргөдөлтөй холбоотой шалгалтын дүн эренгүүт нь манай өргөдлийн байнгын хороо хэлэлцэн хоорондоо энэ өргөдлийн юг тэгээд энийг бол бид одоо цааш нь танилцуулна гэдгийг та нарт хэлье. Хувь хүний орлогын албан татврыг шатлалтайгаар нэмэгдүүлснээр 1.5 сая төгрөгөөс доош цалинтай иргэдийн төлөх татврын хэмжээ 30000 төгрөгөөр буурсан байна. Харин 1.5-аас 2.5 сая төгрөг хүртэл цалинтай иргэдийн татвар 15% нэмэгдэжээ. За мөн 2.5-аас 3 сая хүртэл төгрөгийн цалинтай иргэдийн төлөх татвар 97000, 3 саяас дээш цалинтай бол 147000 төгрөгөөр төлөх татврын хэмжээ тус нэмэгдсэн байна.